Өглөөний мэнд үзэгчтэй эх орон телевизийн 21 өглөө хөтөлбөрийг үзэгчтэй өглөөний мэндийг хүргэе. Би хөтлөгчгүй бадрах байна. За тэгэхээр би танаас нэг асуултыг асууя. Та шуудхан га шалгасан уу? Хэрвээ та шалгасан бол хэрвээ та мэйл хаягаар шалгасан бол та шуудхан жоол таарч. Тэгэхээр танд дэлхийн шуудханчдын өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бол дэлхийн шуудханчдын өдөр. Тэгэхээр би Монгол шуудхан компани 38 дугаар салбар дээр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. За танд дэлхийн шуудханчдын баярын мэндийг хүргэе бас давхар. За манай үзэгчид цаагаан өөрийгөө танилцуулаад өглөөний мэнчлэгийг хүргэе. За Монгол шуудхан компани 38 дугаар салбарын эрхлэл менежер Бачимэг байна. За өдөртөө өдрийн мэнд хүргэе. За хүмүүс энэхүү одоогийн байдлаар бол нэг сошиал одоо ертөнцөөр айгүй бие биенээ харилцдаг болсон тий. За яг цаасан захиа гар бичмэл захиа одоо ер нь бол хэр хүрээгдэж байгаа юм бол. За цаасан захиа бол яг хэрэглэгчийн тоол буурсан. А тэгвэл ер нь бол цаасан захиаг хэрэглэх хэрэгтэй гэдгийг бол хүмүүст уриалмаар байна л да. А зөвгөр мэйлэр тий илүү амьд харилцаа үүсгэж байгаа илүү гоё мэдрэмжийг хүмүүст өгөн тий мэйлэр төрсөн өдрийн мэнд хүргэе гэснээс цахиагаар бичсэн өөрийн гараар бичсэн цагтл маань хүнд хэрэглэгч хүлээж авахдаа илүү их баярлагдаг илүү их сэтгэлийн хөдөлгөөн үзүүлдэг тий тэгэхээр хүмүүсийг бас цахиагаа сайн бичиж байгаараа нэгэндээ бас талархлын үг урмын үг сайн илгээж байгаараа гэж үсмээр байна. Одоо маркийн нөр айгүй олон төрлийн зураг байдаг шүү дээ. Энэ юм одоо маркийг яг юугаар нь ангилж хэрэгэлдэв юм бэ? Зураг нь ангилж хэрэгэлдэг юм уу? А марк чин дотор олон янз л да. Ерөнхийдөө бол шуудангийн тарифын зориулсан марк гэж би хэрэглэгчд зориулсан марк сонирхогчд гэж их бий л дээ. Сүүлийн үед нэлээд нэмэгдэж байгаа. Марк чин болгоо уран сайхны болон шуудангийн тарифын гэсэн чиглэлээр байна. За тэгэхээр өглөө хөтөлбөрийг үзэж байгаа үзэгч нартай хоёулаа шуудангаа ашиглаараа шуудантай болоорой гэдэг нэг тийм уриалга хэлээ тийм. За шуудан бол сэтгэлийн илгээмж. Тиймээс бүгдээрээ амьд харилцааг бий болгоё. Шуудангаа сайхан ашиглацгаая л гэж хэлээ да. За маш их баярлалаа танд ажлын амжилт хүсэн ерөө. За тэгэхээр энэ өглөөний дугаарыг би та бүхэндээ Монгол шуудангийн компани 38 дугаар салбар дээрээ сүргэж байгаа байлээ. За тэгээд ахиад дэлхийн шуудангийн баярын мэндийг танд хүргэе. За өглөөний мэнд. Өглөөний мэнд. За өглөө хэдэн цагаас эхлэв бэ? Ажил 6, ажил дээр 6:30 гээд ирсэн. Баярын өдөр өглөө эхлүүлж байгаа тийм нэг аюу гай тийм догдолсон мэдрэмж байв. Байна, байна. За тэгэхээр телевиз үзэж байгаа үзэгч нартаа болоод шууднчтай сайхан дэлхийн шууднчтай баярын мэдээлэл хүргэе те. За Монгол шуудан компанийнхаа нийт ажилчид болон албан агч бүх шууднчтай дэлхийн шуудангийн өдрийн баярын мэдээлэл хүргэе. Тэгээд мөн хэрэглэгчтэй бас шууданга үйлчлүүлдэг бүх хэрэглэгчтэй бас баярын мэнд хүргэе. За Монгол шуудангийн компанид ажиллах хамгийн гоё таатай мэдрэмж төрүүлдэг зүйл нь юу вэ? Хүмүүсийн хооронд одоо зууч болж өгдөг. Тэгээд сайхан мэдээг нь бас сайн бүхэл мэдээг нь л дуулгалцж явдаг. Тэгээд хүмүүс шуудангаа аваад баярлж байгаа нэг сайхан мэдээг. За маш их баярлалаа. Олон хүнийг баярлуулж олон хүмүүсийн хооронд холбож өгөөрэй. Танд дахиад дэлхийн шуудангийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За үзэгчдээ тэгэхээр эх орон телевизийн эх орны өглөө хөтөлбөр яг одоо та бүхэндээ хүрж байна. Энэ өдөр энэ өглөө бол дэлхийн шууданчдын баярын өдөр байгаа. Тэгэхээр одоо би жихэн шууданчтай та бүдгийг олзолё. Энэ өглөө бид бүхэнтэй хамт огтж байгаа үзэгчтэй ахаад өглөөний мэндийг хүргэе. Би хөтлөгч юм бодрохоор Монгол шуудан компани 38 дугаар салбар дээрээс шууданчдын баярын өглөөг таа бүхэндээ хүргэж байгаа байлаа. Тэгэхээр манай шуудан залуу минь яг одоо шуудангаа өргөхэд бэлэн болсон байна. За өглөөний минь. За танаа дэлхий цаанд олон ч гэсэн энэ өглөөний мэндийг хүргэе. Өдөрт яг хичнээн одоо албан байгууллаар хичнээн айл өрхөөр шууд өргөдөг вэ? 30 гаруй албан байгууллаар бичиг захиа солилцож авалцдаг. Тэгээд айл өрхийн тоо юу вэ? Тэгэл одоо хэд нийтэг таа чи өдөржингөл явна. Одоо яг хаашаа явах гэж байгаа? Одоо угшаа дүүрэг орох юм. Дүүрэг аль дүүрэг? Шингэлтэй дүүрэг орж бичих гэх цахав зүгтээ. За маш их баярлалаа. Өдрийн амжилт амжилт хүсье. Дэлхийн шуудангийн баярын мэндийг ахаад хүргэе. За маш их баярлалаа. Чигсэн энэ өдөглөөний сайхан мэндийг хүргэе. За баярлалаа. Үнэхээр сайхан өглөө байна шүү дээ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Эх орон телевизийн эх орны өглөө хөтөлбөр маань Монгол шуудангийн компани 38 дугаар салбар дээрээс хүрч байгаа. За сайн байна уу та өглөөний мэнд. Өглөөний мэнд. За үзэгчтэй цаг өөрийгөө танилцуулъя. Би Монгол шуудангийн компани 38 дугаар салбарын
Шуудныч далжмаа байна. За далжмаа гэхдээ дэлхийн шууднычны баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Яг одоо юу хийж байсан бэлээ ойлээ. Одоо би яг хөвлөлээ англи ялгаж байна. За хамгийн түрүүнд ямар компани руу очиж илгээмж өргөх вэ? Айлд очих вэ эсвэл? Хамгийн түрүүнд би өөрийнхөө маршрутаар яваад Mobicom компанид илгээмж хүргэнэ. За илгээмж хүргэж байгаа танд аюу гой тэмнэг сэтгэл төрүүлдэг зүйлүүд юу байдаг вэ ер нь бол? Ер нь өглөө болгон баяртай байдаг. Бүх харилцагчтай шуудан илгээмж зэгтлийг хүргэж өгдөг болохоор хүн болгон баяртай хүлээж авдаг. За маш их баярлалаа. Тань дахиад дэлхийн шуудансны баярын мэндийг хүргэе. Таны өнөөдөр ажилд амжилт хүсье. Баярлалаа. За амжилт хүсье. За маш их баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ эх орны өглөө хөтөлбөрийн өглөөний мэдээлэл болон та бүхэндээ хүрэлээ. Энэ бол дэлхийн шуудансны баярын өдөр байлаа. Ингээд Монголын бүх шуудансчтай баярын мэндийг хүргэе. Үргэлжлүүлээд хэлүүлээ. Эфиртэ холбогдъё. Та бүхэнд амт хөтлөгч хүмүүс баярлалаа гэж өдрийг сайхан өнгөрүүлээрэй.